За Монгол улсын засгийн газрын үйл ажиллагаатай холбоотой асуудал бол нэлээдгүй ярьлаа. Ер нь бол хэрэгжиж байгаа юм байхгүй. Ер нь газруудаар маш одоо аюултай үйл ажиллагаа явагдаж байгаа гэдгийг хэлж байгаа. Тэгээд энэ газруудаар одоо нас барсан хүмүүсүүд маш их байгаа. Тэгээд энэ олон хүмүүс ямар учиртай нас барсан гэхэл дандаа эдийн засгийн хөрөнгөийг алдсан хүмүүсүүд байгаа гэж хатуу ойлгох хэрэгтэй. Аж ахуйн нэгж компаниг авахын тулд дандаа амь насны хорлсон хүмүүс газруудаар гэж шүү дээ. Ийм асуудал хэрвээ ихтрээд өөр аимшигын байдалд хүрэх юм бол одоо Германы 45 оны хугацааг одоо ашигладаг. За энэ хугацааг ашиглаж одоо тодорхой хэмжээний үйл ажиллагаа явуулж тасч зогсоодог байхгүй юу? Тэгэхгүй бол террорист цэргийн хуцтай хөлсний цэргүүд одоо хэд давруулууд маш аюултай байдалд ордог гэдгийг ойлгох хэрэгтэй монголчуудаа. За ийм байгаа шүү. Тэгээд энэ Марс төгрөгийн эрдэнэтийн өөрийнх нь одоо Монгол Улсын банкнд хадгалсан асар их хэмжээний долларыг Монгол Улсын засгийн газар одоо хувьдаа аваад өгөхгүй байгаа байхгүй юу? Одоо Монгол Улсын банкыг одоо шалгах юм бол эрдэнэтийн тэр долларууд байна. Асар их хэмжээний доллар. За энэ доллар бол Английн хатаахан 2 дугаар Элизабет хатааны мэдлэлээр оржсон мөнгөний үе, санхүүжилтийн мөнгөний үе долларууд байгаа шүү дээ. Microsoft компани ерөнхийлөгч Билл Гейтсийн оруулж ирсэн одоо Монгол оруулж ирсэн асар их хэмжээний долларууд байгаа шүү дээ. Зөвхөн одоо нефт импортын мөнгөний төгчл тэрмээр хэмжигддэг. Тийм их хэмжээний долларыг алдчихсан сууж шүү дээ өнөөдөр. Тэгэхээр энэ эрдэнэтийн өөрийнх нь одоо зайсан толгой 20 дахь машины тавцсан дээр байсан улсын трейд компани одоо аялал жуулчлалын бас багтдаг арчоп дэлгүүрийг одоо авчиад буулгацсан дураараа одоо татан буулгасан тийм болгоочдөг одоо даруй одоо барьж хорионд хийж шийтгэлийн хүлээх шаардлагатай. Ямар шийтгэл вэ гэдгийг тэр шийтгэлийн одоо хүлээл гэж нийтдээ одоо нэг 787 сая төгрөгийг одоо буцааж одоо уран трейд компани захирал Дүүрэн Эрдэнэт уран трейд компани захирал Батбарын ууган цэцэг хоёрт одоо буцааж өгөх шаардлагатай. Хоёрт нь одоо сүнжин грант зочдуулын буцааж өг хүний юмдаар одоо хүүтгэмж өөртөө одоо эзэн мэтэр одоо ойлголт өгч идэг. Тийм аюултай олгогч нар одоо ирээ цэврийг улаан цайн одоо олгогч нар гэж байна. Аж ахуйн компани нь өөртөө аваас утсан мөнгө төгрөгийг нэгдээ сууж байна. Ер нь бол тийм өөөгөө тийм олгогчдыг ер нь гаргаж ирж чад навч төрсөх хэрэгтэй байхгүй. За би удахгүй өөрөө сүнжин грант зочдлуудаар яваад очив. Хэрвээ ямар нэгэн байдал үзүүлэх юм бол автуу аргамж аа. За энэ параданд зэгсэж байгаа эмэгтэйчүүдийн ороотыг татан буулгах гэж тушаал гаргасан. За энэ ороот бол нөөцийн ороот байна. Хүний нөөцийн ороот. За энэ хүний нөөц гэдэг нь дандаа хүн алхахтай холбоотой эмэгтэйчүүд жагсаан гэдгийг ойлгох хэрэгтэй. Хүн алхахтай. Дандаа хүн алсан хүмүүсүүд жагсаал цэргийн параданд явж байна гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй шүү. За ийм байна. Тэгээд энэ Мандал Батсанбөрт Төв аймгийн Мандал сум Батсанбөрийн сангаж хурж явсан. Мандал Батсанбөрт үйл ажиллагаа явуулж байгаа. Тоогоо Инхмаа хоёр гээд миний ихнэр Батларын ууган цэцгийн төрсөн төв хамгийн ажилсаг шудраг эмэгтэй байдаг. Хамгийн ажилсаг хоёр шүү дээ. Ер нь бол мал аж ахуйн талаар Мандал сумыг тэр чигтэн сүв айргаар одоо ханган нийлүүлдэг маш ажилсаг хөтмөрч хоёр дүүгийнх нь ахуй амьдралыг дорой төвж шүү дээ. Одоо цагдаагийн газрынх нь очивол мөнгө төгрөг нэхэл хэн одоо тэр цагдаа хүмүүсүүд одоо очиж хамаг юм нэгждэг. Хэн тэр одоо цагдаагаа өрөх юм бол одоо энэ Эрдэнэт тэгээд Чингис хааны үзэлттэй одоо оцор байна. Тэр хүн одоо удахгүй очино. Ямар хүчтэй аж ахуйн нэгжийн орлогын ойр дээр нь үздэг. Нэгт хоёрт одоо санхүүгийн тайлан үздэг. Юм нь хурааж авах гэж оролддог. Тийм одоо аюултай цагдаа нар гэж. Тэгээд тэр цагдаагийн дотор одоо хэн байж юм тэр манай Инхмаа тоогоо хоёр тэжжсэн бороо тэрийг нээж гэрт нь одоо зүгээр нэг залуухан хүүхдийн дүрээр очиод хүүхдүүдтэй найзлаад байдаг. Авто ирмийн 0 найз дүрээ ингэж 1987 оноос 89 он цэргийн албаас хаасан баг төрөж 60 сайхан гэдэг шамын 60 сайхан тэр одоо тун одоо аюултай алуурч
маш аюултай. 184 эмэгтэй хүнийг алсан. Тийм аюултай алуурчин одоо тэднийг танихгүй байгаа. Одоо тэр гэрт нь очиод айрыг цагаа уугаал идэж уугаа гэж шүү дээ. Тэгээд тэр хүн газ алга болгохдоо цагдаа хуцаамж ирээд гэрийг одоо тэр дэлгүүрийн нэгж ивэж идэв. Сая одоо тийм тохиолдол хэд хэдэн удаа гарлаа шүү дээ. Батцамбарт. Тийм одоо аюултай болгож аахгүй. Ардаармын ноёл найзтгүүр ингэж өөрсдөө хүн алсан гэдгээ одоо мэдтгүүлэхгүй тулд одоо өөр хүн болж явдаг. Тийм аюултай босон оруулан байгаа. Тийм аюултай болгож чаддаг. Газар дээр нь одоо буудаж алдаг. Тийм аюултай тогтоож шийдвэр байдгаа гэдгийг монголчууд ойлгох хэрэгтэй шүү. За тийм юм байгаа шүү. За энэ парадны асуудал бол тийм ба. За Монгол Улсын банкнд хадгалуулсан Эрдэнэтийн тэрэм доллараас гадна одоо өөр энгийн жишээ аваад үзье л дээ. Сүнжин гарааны захирал байхдаа одоо 175 сая доллар одоо Монгол Улсын банкнд байгаа шүү. Тэрийг одоо авъя гэж очихлоо өгөхгүй байгаа. Тэгээ ямар учиртай гэсэн чинь бүдээгийн алтан туяагийн хийдэг ажил. Одоо бүдээгийн ган тулгын одоо баян цэрэгт өргөдөг. Баян цэргийн цагдаагийн эцэг дараагийн ажлыг хийж идэв. Царай цэнаар шал өөр. Хаавар царайтай нэг хурандаа байдаг. Авгал сумдгийн зөвхөтийг амийн хөнөөсөн. Тийм л одоо алуурчин бүдээгийн ган тулг байж шít. Бүдээгийн алтан туяагийн алсан хүний тоо олстой хэрээсээ хэтэрсэн. Хэдэн мянга. 10-20 мянгаар хэмжигдэхгүй. Тийм их олон хүн алсан. Алсан одоо арга барилыг аваад үзэх юм бол тэг маш одоо аюултай байдлаар алдаг. Маш айхтар одоо сансар пункт одоо гаргаж ирж хэдэн 100 мянгаар гарна гэж газрын нөхрөө болдог. Тийм одоо юуны газрын ураны пункт гэж бий. Цөмийн энергийн пункт ашиглаж хүмүүсүүдийг одоо хэдэн мянгаар гарна гэж газрын гүнээр оюун санаагаар оруулж ирж амин асын хөнөдөг. Тийм аюултай алуурчин байгаа байхгүй юу? Бүтээг алтан туяа. Тэгээд алтан цэцэг нь болоод дандаа хороо гэж алдаг хүмүүсүүдийг. Тэр нь дандаа хамаатан сатангууд байдаг. Ганц цэцэг, ганц толгой, ганц чулуун гуравлдаг. Алсан хүмүүсээ шатаадаг. Гавлын ясын одоо бяцалдаг. Одоо хамаг одоо нөгөө антон пицлогийн зарж хөдөлдөг. Өөртөө нүүр амдад өрхдөг. Тийм аюултай гэрэл байхгүй юу? Бүтээг наран тул дээр одоо мөртөө бас зардаг. Тийм аюултай болох төр өнөдөр байж шít. Тэгээд тэгсэн мөртлөө нөгөө бүдээгийн тэр хөөхтүүдгээр яриад байгаа алтан туяа, алтан цэцэг, ган тулг, ган чулуун, ган цэцэгийн тав болоо гэсэн газар шаагүй явдаг. Баян зүрх дээр яваад очдөг байж идэг. Хаан дүүрэг дээр яваад очдөг бас байж идэг. Сүхбаатар дүүрэг дээр яваад цагдаа газар дээр яваад очихлоор бас байж идэг. Баян гол дүүрэг дээр яваад очдөг бас байж идэг. Ерөөсөө машин унал яваад очихд байгаад байгаа байхгүй. Тэгээ яаж хурдан солигдож байгаа тэр ерөөсөө ийм олон жижигхэн хаалга шиг юм хийсэн. Тэгээд тэрүүгээр орж гардаг. Тэгээд бүх дүүргийн хаалгууд ингэ тавьчихсан байгаа байхгүй. Тийм одоо асар аюултай хаалга хийж одоо ганцхан цэгээс маш олон жижиг хаалгатай тэр хаалгаар одоо орж гардаг. Нэг алхаал баян зүрхнийг алхаал хаан дүүр рүү ордог. Тэгээд нүрээ өөрчлөлцөн. Хүний хувц өмсөөл яваад байдаг. Хүний хувц өмсөөл явахад царайдсан шал ондоо болдог. Тэр үедээ бол хөөсөө солио явчихдаг. Тийм аюултай болох хэрэгтэй байгаа учраас маш сайн одоо сааруулж байгаа юм монголчууд. Хүнд хуурдагтаж одоо өөртөө амь насыг алдаг. Маш аюул. Одоо тэр наран тул дээр зарж байгаа өнөртөө ус тэр жигтэй хар тамхины альцтай, ансуурлах байцтай холбоотой юм байна шүү дээ. Тэгээ одоо хоол хүнсний дотроос одоо тэр ганагийн дарс гээд дарснаас гадна их олон дарс байгаа. Олон арх байж байна. Одоо тэр янз бүрийн цөлөд гарсан тэр янз бүрийн архинд бол шившигтай архинд бол тэр жигтэй бүтээг алтан туяагийн зохицуулсан зохицуулт байгаа шүү дээ. 1991 оноос 92 оноос эхлээл одоо нөгөө өвгөнтэй өнди гэдэг нэг юм бацдаг нөгөө пиор савта жижигхэн өвгөний таяг байсан өвгөний зурагтай тийм арх одоо хийж монголчуудыг бодлуулсан тийм одоо айл байгаамаа гэдгийг бас ойлгох зүйтэй. Тийм учраас одоо хаана маш их ямар болгоомжтой хандах хэрэгтэй байна. Эрдэнэтийн өөрийнх нь өмч хөрөнгөийг буцааж олох тэр Батцамбарт одоо үйл ажиллагаа явуулж ирсэн дэлгүүрийг ажиллуулж ирсэн Инхма тоогоо хоёрын дэлгүүрийг одоо боснуулдаг. Тэр цагдаагийн ажилтан тэр Инхма тоогоо хоёрын гэрэлд одоо нуугдж амьдардаг. Тэр алуурчийг ил болгож одоо
дүрхийн одоо хүмүүст үзүүлж харуулах тийм одоо хатуу арга хэмжээ хийх болохгүй шүү. Ер нь бол тун аюултай. Тэгээд Монгол банкн дээр яваад очдөг. Туяагийн охин сууж идэг. Одоо хэрэг бүртгэл дээр гэж шүү дээ. Одоо тэр бичиг хэрэгтэйг нь байж идэг. Тийм одоо хачин одоо гэр бүл болчиход байдаг. Тэгээ одоо улаан цай. Юус хүний юм авчид энэ чинийх юм. Одоо шинэ балыг ингээл балыг одоо ингээл эрдэнэтэй бал гэж хэлдэг. Туяа орж ирэл. Над миний балыг авах гэх. Тийм улаан цай хүмүүс байхгүй юу? Тийм одоо аюултай. Би одоо нэг дэлгүүрээс судалдаж яваад байж идэл. Миний бал шүү. Тэгснэ мөртлөө хажуудаа нэг цагдаа тавьчихад энэ миний балыг авцсан байгаа шүү ухааны юм ярьдаг байхгүй юу? Тэгээ нөгөө цагдаа нь чи балыг нөгөөр өгөхгүй бол чамд шоронд хийшээгүй. Тийм аюултай. Нөгөө цагдаагийн шалхалт өөрийнхөө төрсөн бүтээгэн гамт болгоо байхгүй юу? Харахад шал өөр. Хүний энэ өсний хуух сольж ийн гэдэг. Хуухын сольж ийн, нүдээ сольж ийн. Тэгээ нүдээ солиод энэ нөгөө байгууллагын нөгөө үүдэн дээр байдаг өөрсдөө танилцуулдаг микрофонд орчоод нүд мүдээ үзүүлээ. Тэгээ яриад байгаа байхгүй юу? Тэгээ гарынхаа хэмээг тавьдаг. Тэгсээ гарын шалхахад хүний гар авчид гарандаа залгацсан байна. Тэгээд ингээд хараад байгаа байхгүй юу? Тэгээ адилхан болж явдаг. Тийм аюултай боловсрол маш их болсон шүү. Тийм учраас энэ 45 оны Германы энэ Чингис хааны энэ зохион бүтээсэн хувцснууд болохоор ийм аюултай хүн алж хүний гавлын ясаар одоо баяждаг тийм одоо аюултай алуурчдаг сануулга болгож одоо ийм балгаан дээр тийм аюултай эмблем тавьсан шүү. Тийм учраас маш одоо аюултай үйл явдал дэлхийд одоо үгүйсгээгүй нэг хоёр Монгол одоо тийм аюултай үйл ажиллагаа явуулж магадгүй шүү. Тийм учраас хаана бодолтой байх зүйтэй. Ер нь бол Монгол Улсын засгийн газрыг татан болгож байшингийн хүртэл одоо нураах үйл ажиллагаа явуулна. Хоёрт одоо энэ шинээр барьсан шидэн байшингуудыг нураах тийм одоо үйл ажиллагаа явагдаж шүү ер нь бол. За тэгээд бусд нь одоо цаашаа ойлгомжтой болно гэдэгт найдаж байна. Тийм учраас анхаарал тавьсанд баярлалаа та бүхэн. Хамгийн гол нь одоо бие биенийг хүндэтгэж газар доороогоо үйл ажиллагаанд оролцсон одоо хүмүүст одоо яалтаа тусламж, эрүүл мэндийн тусламж хэрэгтэй байна. Бидний аюулгүй байдлыг хангах тусалцаа маш их байгаа учраас одоо яалтаа тусалцааг л одоо хүсэж байгаамаа. Тэгээд энэ бүрдийн зурагтай энэ юу бол цаанаа маш их учиртай шүү. Хүн амлахтай холбоотой асуудал байгаа учраас анхааруулгатай тийм эмблем байгаа юм гэж ойлгох зүйтэй.